Өргөнхүү хан тулгатаан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж аав ээж дүү нараас нь гэсэн эрхэмдэл хүндэтгэл элгээснийг нь зориулан уламжлал хайр залгаж байна. Байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, сайхан хамарч байна уу? За, сайхан хамарч байна уу? За, Гантулга мөн үү? Тийм байна. За, Гантулгатай өнөөдрийн энэ жаргал дүүрэн өдрөөр орчлон гурван хүмүүн зайг болон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Манай эхнэр юм болов уу? За, үгүй байна. Эрхэм сайхан орчлонгийн дэлгэр сайхан жаргалаар хүмүүн заяаг улам мэндэлсэн хүндэтэй сайхан эрхэм хөргөн хүүдэн орчлон гурвад ирсэн онцгой сайхан баяр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мөнх хүсийн орчлонгийн мөч бүхнийг хожиж яваарай. Мөрөөдөл хүслээ биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хүсэл нь биелэж, 10 цагаан буйнан дэлгэрч, азын хур хүүгэн дандаа ивэж байх болтугай. Төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. Сансандаа хур сарвайснан атгаж яваарай. Сайхан хүүгээрэн багаргаж явдаг шүү, төрсөн өдрийн баярын мэнд гэж аав ээж дүү нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдаж байна. Та эрхэм сайхан ээжээ аав дүү нартаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ л мөчид сонсъё. За, баярлалаа. Төрсөн өдрийн бэлэг сайхан байлаа. Бүгдэнд нь баярлалаа. За. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ нэг хийморь дүүрэн сайхан уран бүтээлийг хүйтэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийг хүлээн аван шимтэн сонсоорой та. За. За, өссөн бие нэрүүл. Эрхэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхан дөл бадамлан дүрэлзэж, амьдрах орчин аз жаргал амжилт бүтээл хийморь ерөөлөөр дүүрэн байг. Хүүдэн хүндэтэй эрхэм жаргал бүхнийг ерөөе. Аав ээжийнхээ ачид хөө айл гэрийн ноён нуруу алаг үрсийнхээ нөмөр нөөлөг амин охины минь халамжит хань хүргэндэн алаг хорвоод мэндэлсэн агуу өдрийн мэндийг хүргэе. Төрсөн хүүгээс минь ялгаагүй хүүгийнхээ төлөв түвшин занг тань хүндэлдэг шүү. Хамгаас хөөрхөн үрстэн халамж хайр бүхнэн зориулсан хамгийн мундаг аав шүү. Ажилд нь амжилт, амьдралд нь аз жаргал эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг эрхэмлэн байж хүүдээ хүсье. Ерөөл буянаа дэлгэр ертөнцийн дэлгэр жаргал бүхнийг хүртэн мэдрэн мандан цалгиж явахын маш их сайхан ерөөлийг үрсийнхээ гэр бүлд ерөөн хүсье. Галын төлөөдөн бадамлаж гайхам сайхан амьдралынх нь хором мөч хүрэн галан төлөөл өөдөө хийморь дүүрэн ерөөл дүүрэн байхын дэлгэр сайхан бүхнийг ерөөе гэж хайртай бүхнээс нь хүндэтгэн зориуллаа. Танд болон таны гэр бүл амьдралд энэ ертөнцийн тэгш дэлгэр дүүрэн жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхам сайхан баярлалаараа баяртай. За баярлалаа, баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг өргөн гүйдэ хүндэтгэн дээдлэн зориулсан ичээ аав эрхэмсэг дүү нарт дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхнийг дээдлийн өрөөн хүсье.